Та одоо яг хотын дарга байсан бол ямар юм өөрчлөх байсан бэ хотдоо? За, ер нь яг бодож үзээгүй. Ерөөсөө юу? Танд ямар ч асуудал байдаггүй юу? Замын түгжрэл, Түгжрээ. түгжрэл. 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 Түгжрэл мөгжрэл. Замын түгжрээг л арилгах байсан байх даа. Justin Bieber-ийн дуу сонсч байна. Holly гэнэ. Аа за. Нэмээд нэг юм асуух гэсэн. Аа, өөр чинь ямар нэгэн эрх мэдэл байгаад хотын ямар нэгэн зүйлийг өөрчлөх юм бол юуг өөрчлөх вэ? Түгжрээ. Түгжрэлийг. Баярлалаа. Одоо ямар дуу сонсож байгаа вэ? Аа, энэ юуны одоо энэ нэрийг мэдэхгүй зүгээр ингээд таарсан дуу сонсож явж YouTube-ээс. Харж болно. Аа, Нина гэдэг энэ Яла гэдэг. Би яг дууг тавих гал хийж. Аа, тийм үү. Аа, юу тавьж байна? Юу тавьж байна? Би одоо Wasabi-ийн хасыг сонсох гол. Аа за. Улаанбаатар хотын нэг зүйлийг өөрчилж байвал өөрөө юуг өөрчлөх вэ? Би юу? Энэ гэр хорооллыг л жоохон багасгаад орон сууц хэвтэй болгохыг хүсэж байгаа. За, баярлалаа. Яг одоо ямар дуу сонсож байна? All of Life. Аа? All of Life. Аа за. Хэний дуу вэ? Аа, Хэний дуу вэ? Slipknot. Аа за. Танд ямар санагдав? Ямар ч Байна. Юу стресс хийж байгаа юм? Нэг стрессгүй л яаж та. Юм асууя. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, хэзээ байна. За, хэнийг дуугаар? Ванди. Аа за. Улаанбаатар. Аа, ямар ч зэн хүний зам. Аа, юугаар. Баярлалаа. One Day Bog-ийн сайн бодож үзсэн үү? Улаанбаатар хотыг утаагүй л болох юм болов уу? Бас олон тоглоом Чи Which means who the fuck are you? Замын түгжрэлийг өөрчлөх. Ugly Hot Mongolian podcast гэнэ. Саяхнаа сонссон байхгүй юу? Аа за. Ямар нэг эрх мэдэл байгаа тэрийг өөрчилнө гэлүү. Гэхдээ нэг ийм аймар эрх мэдэлтэй болж чадахгүй болно л даа. Тэр нөгөө нэг хүчирхийлэл ер нь аймар их хаана ч гэсэн их байгаа учраас тэрийг зогсооход бол ямар нэг арга хэмжээ авна. Гэхдээ нөгөө нэг аймар эсрэг гээд байхаар ер нь бол нөгөө нэг ингээд би энэ таталцлын хүч гэдэг юм итгэдэг байхгүй юу. Тэгэхээр эсрэг юм ингээд хийгээд байх тусам энэ болохгүй байна гээд байх тусам олон тэр нэхсдэг болохоор тэрний эсрэг гэхдээ арай бол болж игэл эерэг тийм үйл ажиллагаа явуулах байсан. За, баярлалаа. Ugly Hot podcast-ийн хамгийн анхны дугаарт тавтай морилно. Наги шүрээ хоёр. Юм асуух гэсэн. Юу асуух Аа, та яг одоо ямар дуу сонсож байна? Сашийн мөнгө гэж өнөөдөр шинээр гарсан. Одоо энэ барилга байгууламжуудыг л өөрчлөх гэсэн. Аа, багасна. Тийм, багасгана. Баярлалаа. Миний султал гэрлийн хурдаар дуусан чиний хугацаа бүгд дуртай мөнгө чиний султал. Та яг одоо ямар дуу сонсож байна? Blackpink-ийн How You Like That. Аа за. Нэмээд нэг юм асууж байгаа. Улаанбаатар хотын нэг зүйлийг өөрчлөх гэвэл юуг өөрчлөх вэ? Илүү дотно харилцаж ярьж байгаа юм хүмүүстэй. Нэмээд нэг юм асуумаар. За. Улаанбаатар хотын нэг юмыг өөрчлөх гэвэл өөр чинь ямар санал байгаа вэ? Аа, боловсролын тал дээр л өөрчлөх хэрэгтэй санагдсан. Яг бол хөдөө орон нутгуудыг харахад тийм ээ. Би өөрөө ч гэсэн хөдөө орон нутагт суралцж байгаад ирсэн болохоор яг ингээд нөгөө Улаанбаатар хотод хувийн сургуульд сурж байгаа хүмүүстэй хөдөө орон нутагт зарим сурж байгаа хүмүүс ингээд харьцуулаад үзэхээр нэлээд зөрүүтэй байдаг санагдсан. Тэгээ багш нарын хувьд ч гэсэн бараг аймар өөр те зүгээр ингээд явж байгаа л багш болсон хүмүүс ч гэсэн маш олон байдаг. Тэгээ тийм учраас боловсролын талын жоохон өөрчлөлт өгвөл зүгээр санагдсан. За, баярлалаа. Баярлалаа. Уучлаарай, юм асууж байгаа. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, би одоо болохоор Drake-ийн Hold On We're Going Home. Та яг одоо ямар дуу сонсож байна? Би хойш нөгөө юм бичлэг сонсож байгаа юм яриа. Аа, тийм үү. Юу юм бол? Нөгөө герман хэл үзэж байгаа байхгүй тэгээ герман хэлнийхээ яриаг үзэж байгаа. Аа, та яг одоо ямар дуу сонсож байна? I get those goosebumps every time. Баярлалаа. I need to hide. Аа, Selena Gomez. Ямар дуу нэ? Аа, Love is Long. Baby. Тэр одоо хотын дарга байсан бол ямар юм өөрчлөх байсан бэ? Таны ямар нэг санал оноо байдаг уу? Түгжрэл. Гайси? Чи миний ирээдүй дуу. Ганцхан. За, хотын дарга байсан бол юу өөрчлөх байсан бэ? Түгжрэл мөгжрэл. За. Та яг одоо ямар дуу сонсож байна? Би юу? Нөгөө нэг Үзэсгэлэн гоо. Хэний дуу вэ? Тэбо. Одоо хотын дарга байсан бол юу өөрчлөх байсан бэ? Санал өгье гэвэл. Хотын дарга байсан бол ер нь бол замын түгжрээг л Тэгээд одоо. We move forward гээд Midnight. За, мэдэхгүй энэ зам ам гээл одоо зөндөө л юм байгаа тий. Нэг санал өгвөл. За, нэг санал өгвөл. За, энэ хотын тохижилтыг л арай янзлах байсан. Баярлалаа. Байна уу? Тэгээд ямар дуу сонсож байна? Японд дуу сонсож байна. Нэрийг нь хэлж. Peace Sign. Peace Sign. Хэний дуу вэ? Boku no Hero Academia-гийн дуу. Энэ оюутнуудад чиглэсэн үйл ажиллагаа явуулна даа. Дондиор сонсож байна. Дондиор ямар? Тийм, part 4. Илүү их цэцэрлэг сурал байгуулах байсан байх л даа. Хинэж асуудаг дүрс бүхнийг өөрийн дураараа байлгахыг хүссэн чамаас бол би бараг бүхэх Та яг одоо ямар дуу сонсож байна гэж асуух гэсэн. Ямар ингэж харж байгаа. Икасийн Янбу уулзахыг хүсдэг те. Уулзахыг хүсдэг те. За, таны бас дуртай. Орчин тоо юу? Яг одоо нөгөө нэг сая хүүхдүүдийн юм болсон болохоор тэрийг л өөрчилмөр санагдаж байна. Хүүхдүүдийг хамгаалах, хүүхдүүдэд ээлтэй орчин бий болгох тэрийг л юм бодож байна. Тэр одоо ямар дуу сонсож байна? Сайн байна уу? Тэр одоо ямар дуу сонсож байна? Яг одоо ямар дуу сонсож байна? Нөгөө мэдэхгүй штэ, сая дөнгөж татаж аваад сонсож штэ. Ямар юм?